Finally ганц хүсэж байсан soft ice cream идэх гээд байж. Үнээний сүүгээр ингээ хийдэг яг ийм soft 75% сүүтэй ice cream юм байна. Аа. Мм. Яг энэ байхгүй бүр яг энэ. Баярлалаа хөөрхөн үнээ минь ээ. Oh my God. Йоо, энийг ингээ та хэдэд амсуулах юмсан, бүр үнэхээр одоо ингээл заваарч эхэлнэ. Мм. Ёстой юм, 10-аас 10 цааш 10-аас 100 мянганы мянга гэж хэлмээр байна уу? Мм. Round 2 энэ харчаачтай уруул ам дээр наац. Угаасаа аймар гоё амттай байна. Гараад ийм whipped cream мэдэртэй ийм одоо юу юм бэ? Мм. Янз. Энэ whipped cream нэг тийм аймар sugary биш юм байна. Сүү нь илүү их амттай. Бичсэн байсан. "I love my cow and you will too" гэд Ice buck гэсэн. Ice buck. Мм. Амттанд би ингэж шунаж иддэггүй за юу. Махандаа шунана. Тэгтээ би амттанд хэзээ шунаж иддэггүй. Тэгтээ энэний ice cream бол хөдөөгөөд авч явдаггүй сайхан л.